Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргье. Өнгөрсөн хавар ажиллаар Хөвсгөл аймагт явж байгаад Хөвсгөл аймгийн ерөнхий боловсролын сургуулиудад танилцсан. Хөвсгөл аймгийн Сод Эрдэнэбай сургууль байгаа. Аймгийн төвд байдаг. Тэгээ энэ сургууль нэг 640 хүүхдийн багтаамжтай одоо Кембриж нэгдсэн тартай баригдсан ийм шинэ сургууль байж байгаа. Цагаан сарын үеэр ашиглалтанд орсон ийм сургууль. За дөнгөж одоо ашиглалтанд ороод 2 сар, 3 сар л болж байна. Тэгээ сургуульд бол за багш байна, зурагч байна. За нэг зүйл алга. Ном алга. Номын сангийн өрөө нь бол байж байгаа. Тэгээ ном алга. Тийм болохоор би бодож байгаад одоо нямд орж одоо санал тавиад баясаад бас санал тавиад. Тэгээ бид гурав одоо санаачлаг гаргаад Сод Эрдэнэ сургуулийг номын сантай болгоё гэж ингэж зорж байгаа. Тэгээ өнөөдөр бид гурав ярилцж байгаа ийм номын аян эхлүүлье гэдэг. Аянд оролцож байгаа улсуудаа дуудаад 1-3 хүн дуудъя гэж бид ярилцлаа. Тэгээ дуудаад ингэ баясаа хүмүүсээ дуудаад танилцуулаад ингэ эхлэе гэж бодож байна. За тэгээ багтах найзынхаа санаачилсан энэ аяныг бидний зүгээс маш их дэмжиж байна. Тийм болохоор энэ сумын сургуулиуд номтой байгаасаа хүүхдүүд нь номын дунд өсөөсөө чин сэтгэлээсээ хүсдэг. Тийм учраас энэ хүү аяныг өөрийн зүгээс маш одоо өндөр сэтгэлтэйгээр дэмжиж одоо уяхаа зүгээс амарч өсөө өөрийнхөө орчуулж гаргасан номнуудыг ингээд аянд эхний одоо ном болгоод бэлгэлчээд байж байна. Тэгээд одоо би энэ хүү аянд хэдэн хүнийг дуудах гэж байна. Мөнхийн үсэг компанийг түүний захирал Бат цэгчийг дуудаж байна. Мөнхийн үсэг компанитай миний бие бас хамтран ажилладаг. За тэгээд зохиолч нийтлэгч Намын Чимэг түүний гэргээ зохиолч яруу найрагч орчуулагч Оюун Чимэгчигээ бас дуудаж байна. Учир нь энэ хоёр хүн маань одоо гэр бүлийн хүмүүстэй хоёулах нам хүртлөө хүүхдэд зориулсан 160 гаруй бат бүтээл хүүхдийн дэлхийн уран зохиолын сонгодог бүтээл хэвлээд уншигчдад хүүхдүүдэд хүргэчихсэн юм мундаг хүмүүс байгаа. Тэд манаас номынхоо дээжээс Хөвсгөлийн хүүхдүүдэд танилцуулаач гэж гуйж байна. За тэгээд мөн Монгол улсын төрийн сойрхолт зохиолч нийтлэлч Бямбчвийн Цэндтаа ахыг бас дуудаж байна. За Цэндтаа ах нь өөрийнхөө уран бүтээлийн дээжүүдийг болоод найз нөхдөд бас энэ хүү аянд урайлан нэгдүүлээсэ гэж бас хүсэж байгаамаа. За тэгээ нямдорч маань хэнийг дуудах гэж байна. За энэ аяныг бол би зүрх сэтгэлээрээ дэмжиж байгаа. Ягаад тэгэхээр Мөрөн хот бол миний сурагч үеийн өнгөрөөсөн хот. Одоо миний зүрх сэтгэлийн хот гэд хэлчихэд бараг болох бах. За эхний маань уриалгах хамт олон бол Монгол Улсын их сургуулийн утга зохиол урлаг судлалын тэнхимийн хамт олон. За энд Монгол нэртэй маш олон судлаач Эрдэнэтэн мэргэд ажилладаг. Дараагийн хамт олон бол Соёл урлагийн их сургуулийн урлаг утга зохиол судлалын тэнхимийн хамт олон. Дараагийн 3 дахь хамт олон бол Соёл яруу найргийн академийн хамт олон байна. Тэр тусмаа ерөнхийлөгч төрийн тэргүүн зэргийн одон Чингис хааны одон гинжил хүртсэн зохиолч яруу найрагч Гомж үеийн Минд оёо таныг энэ аяныг дэмжиж оролцоосоо гэж уриалж хүсэж байна. Энэ цаг үеийг өөрсдийн уран бүтээл болоод оюун санаагаараа гэрэлтүүлэн амьдарч байгаа соёлын говь сэтгэлтэн орчуулагч яруу найрагч зохиолч аюур зан ах болоод түүний гэргийн яруу найрагч Үлзий төгсөгч хоёроо одоо энэ аянд нэгдэж өөрсдийн уран бүтээлээс болоод зохиолуудаас сургуулийн хамт олонд хандивлна гэдэгт итгэж байна. За хоёр дахь гэр бүл бол одоо бидний найз яруу найрагч Яа Баяра таныг энэ аянд оролцоосоо гэж уриалж байна. За мөн түүний гэргийн орчуулагч Текст Цаяа. Сүүлийн хүн бол орчуулагч яруу найрагч Нацаг дөржийн их баяр гэдэг найзаагаа энэ сургуулийн номын санг бүрдүүлэхэд өөрийн хувь нэмрээ оруулах байхаа гэж бодож байна. За би дуудах улсуудаа нэрлэе. Лондон коллеж их сургуулийн судлаач антропологч Бөмбөч захыг хүрж байна. За дараа нь түүх археологийн урлагийн захирал Чулуун докторыг бас хүрж байна. За 3 дахь хүн маань Монгол судлалын үндэсний зөвлөлийн нарийн бичгийн дарга Монгол Улсын их сургуулийн Монгол судлалын хүрээлэнгийн захирал доктор Саябатар ахыг бас манай аянд нэгдээсэй гэж хүсэж байна. За 4 дахь хүн маань энэ бидний яриад байгаа Сод Эрдэнэбай сургуулийн захирал Сэвжид Торлоо багш аянд нэгдээд манлаад одоо хөвсөлд байгаа улсууд бас нэгдхийг уриалж байна. За 5 дахь нь бол манай
улсын говьяач жүжигчин Дүүрийн одоо уянга хичээг үрж байна. Ингээд энэ таван миний нэр дурдсан улс цаашаа бас олон хүмүүсийг дурдаад ураад манай аянд идэвхтэй оролцохыг хүсэж байна. За би 3 хүн дуудсан чинь та хоёр 5 6 хүн дуудсан болохоор би жаахан нэмж багийнхаа хүч чадлыг нэмэхгүй бол болшгүй. Манай орчуулагч Жаргал сайхан гэж ихчвэ. Энэ ихчийг маань одоо Генжин төлс Японы Генжин төлс гэж алдартай маань. За тэгээд Харуки Муракамигийн орчин цагийн одоо шидэвэр зохиолуудаа орчуулгуудаар манай залуучууд маш сайн мэднэ. Тэгээд жагаагч маань хөвсгөлийн хүн. Тэгэхээр энэ аянд маань бас бидэнтэй хамт нэгдэж өөрийнхөө уран бүтээлүүдийг хань тавлаач гэж жагаагчаасаа хүсье. За мөн төрийн сойрхол зохиол ярууны аригч Очир хотын даш холбор гэж хүндтэй хүний охин Индра таныг энэ аянд бас нэгдэж одоо залуу эмэгтэйчүүдийн хүчийг үзүүлээч гэж бас хүсэх гэж байна. Бидэнтэй яаж холбогдох вэ гэхэлэр бид гурийн нөгөө Facebook-ийн чатаар одоо утсаа өгж болно. За бас бид гурав энэ доор гарч байгаа утсаар бид гурав руу холбогдоод бид одоо хагас сайн голдуу хүмүүс рүү холбогдоод номоо бөөгнүүлье гэж бодож байгаа маа. Тэгэхээр зөвхөн бидэнтэй энэ дуудсан улсууд биш. Өөрсдөө санаачлагаар бас оролцоод тун сайн байна. Эрдэнэ номын үйлс бүхэн дэлгэрэх болтугай. Баярлалаа.